Пүү. Чи цаашаа яваач тий. Пүү. За. За, сайн уу, эгч. Ямар хөөрхөн юм бэ? За, сайн сайхан юм миний дүү. Сайхан солиогоо чи юу байна? Танаас лас юм сонсдог доо. Мэдээ үзсэн үү, миний дүү? А, юу юм, эгч? Үзээгүй. За, эгч чинь заяа, хорооны бүх залуучууд утас дараахаар болсон. Үу, ямар гоё юм бэ, эгч. Алив за, хаана гоё? За, одоо энэ дээр гарын үсэг зурчих байна даа. За, алив эгч. Ай, бас зурх дээ, 4 сарын 1. Нас тэгвэрээ тоглоомол аа. Тэр энд нэг юм байгаа. Алив юу юм? Мөн дүүдийн өгөх гэдэг чинь нэг ингээ хадгалж байсан шүү дээ. Энэ хаана вэ? Энэ их яг байсан даа. Болооч тэгч. 4 сарын 1-ийн миний дүү хөөрхөн яг эгч нь гадуур явж байгаа, чамайг энд байгаа гэж бодоод ороод ирж байгаа юу эгч. Хөөрхөн юм бэ. Найз охинтой болсон уу? Үгүй эгч, найз охин мохиндоо болоогүй, ингээл ганцаараа ингээл амьдрал байж штэ. Би харин нэг юм бодлоо, эгч. За, юу юм? Миний хөөрхөн дүү бас хөөрхөн аз штэ, миний дүү чинь. Тэгээд манай охин биш штэ. За. Харин охинтойгоо чамайг харин үерхүүлдэг юм уу гэж бодоод бас хэлдэг юм уу гэж бодоод явж байхгүй эгч. Үгүй тийм үү? Тий, тэгээд Дүү та дүүтэйгээ танилцуулж ич. Дүү нь гоё болзоо зохион байгуулаа те. Наашаа цаашаа гээд. Мөнгө төгрөг байгаа зү, миний дүү. Мөнгө төгрөг асуудалгүй, санаа зоволтгүй байгаа. Хөөрхөн залуу байна уу, танилцсан танилцсан уулзсан болчих гээд байгаа байхгүй юу? Гоё хэлж хэзээ уулзахаар байна. Дүү нь яг тэр үед гоё зав зайгаа гаргаад ингээд гоё зохион байгуулчихдаг. 4 сарын 1. Оо, эгч. Юу гэж авч гацдаа суулгах юм дээ чи, ямар хөөрхөн юм бэ? Пүрүсээ золиогүй үстэй чи. Пүрүс тэгэл байгаа шүү дээ, эгч. Тэгвэл угаасаа ойлгомжтой шүү дээ, жамтаа суулгахгүй. За. Эгч чинь зүгээр чамтай хог базах гэж ирсэн заяа. Энэ нөө амд мэдтэй юм. байгаа. Гэртээ байж л байгаа. Байгаа ёо. Энэ харин гэрээс огт гарч ирэхгүй. Энийг нэг орж жоохон тэгж болоод байгаа байхгүй. За, баяртай миний дүү. 4 сарын 1 эгч чинь нөгөө баяраар ороод ирье заяа. За, эгч чинь явлаа. За, баяртай. За, баяртай эгч. За ёо. Манай охинтойгоос үерхэх юм уу? Тэгэл гэсэн шүү дээ, эгч. Дуртай. За, баяртай миний дүү. За.